Өөрөөр бид нар зах зээлээ алдаад хөнгүүдээ бас биш юм аа. Энийг чадварлаг хийх хүний нөөц бидэнд дутагдaltaй байна. Тийм учраас энийг бид нар одоо бэлтгэх тийм зашгүй шаарлалт байна. Тэгээ одоо ер нь энэ Монгол ор өөрөө хөтөө учраас бүгдээрээ гэр оронтой баймаар байна тий. Энэ утаа унаараас салмаараа цахилгаан станц баримаар байна. Одоо эгийн голын цахилгаан станцыг сая боловсчлаа. Цахилгаан бол манад маш хямдхан байх ёстой. Өнөөдөр 1 кВт 113 төгрөг байна. Үүнийг 10 төгрөг болгомоор байна. Тэхинд бол яг бүтээгдэхүүн үнэн маань унах ёстой. Энэ ажлыг хэн хөөхөр инженерүүд хийн штэ гол нь. Тийм инженерүүдийн хийхэд бол тэр инженери их бэлт хэрэгтэй тийм ээ. А тийм сургалтын тогтолцоог ингээ явуулж байгаа. Мөн одоо Япон улс байдаг хоосон технологийн байгууллага гэж дээд хамгийн том байгууллагас одоо хүмүүс нь хурж ирээд одоо ингээд явж байна. Одоо маш их дэмжиж байна. Үнд нь одоо бид ч ихсэн маш их талархалтай ингээд Япон болохоор косын тогтолцоо байгуулагдаад ерөнхийдөө 50 жил өнгөрч байгаа. За энэ тогтолцооны онцлог нь гэх юм бол 15 настайгаас энэ сургуульд ороод одоо маш залуугаас эхлээд өндөр одоо техникийн онлын болон дадлагын одоо хичээлийг хүлээж одоо авснараа маш тэргүүний тийм боловсон үрчин болж 20 наснаа бол инженерийн боловсрол эзэмшиж төгсдөг ийм онцлогтой байгаа. За бас нэг онцлог нь бол косын 5 жил сураад төгссний дараа 100% бол ажлын байранд ордог. Японд бол тэгээ энэ тогтолцоо маань Монгол ингээд эдгэрэд явж байгаа бол одоо маш их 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 их